За, буудал руугаа явж байна. Тэгээ буудал маань яг аль нь юм бүүмүүд аймар олон өрөөнд байна. Тэр номер хэд гэж байна? Тэгээ ингээд далайн эрэг дээр ирсэн байна. Let's go. Наад чинь энд айгүй олон салцсан учраас та нар өрөөгөө хайж болохгүй зүгээр. Тэгээд маш өргөн бүрэлдэхүүнтэй групп аялалт групп хүмүүстэй явж байхаараа аймар хол юм. Йоо, далай харсан чи гоё юм, гоё юм. За. Ай. А наа чинь цонхоор яваад байгаа юм шүү бид нар. За, тэгээ эргээд үзэх үү дээ. Тэрний номер хэдий чинь тэрний номерыг харж байгаа та тэрэн дээр байгаа үүдэн дээр байгаа номеруудыг тэр хөх дээр байгаа номер. Тэр хэд гэнэ? За, тэгвэл 1295. Тэгвэл юу яач нөгөө урдуур нь авах уу? Наа чинь тэр чигээр цонх нь. 1041 гэж. За, буудлынхаа өөр буудалдаа ирэх гээл энэгээр орох юм шүү. Бараг энэ агаад байгаа. Тэгээ энэ ах. Одоо манай юу энд явж байгаа таа айгуул. Манай 1244. Аа, за, тэгвэл дээш гараа. Энэ дараагийнх нь юм шиг байна. Тэр чинь тэр нь тэр талдаа юм шиг байна. Саяны хаар чинь бараг ингэж тавьчих юм шиг. Ха, угаасаа хаяхлаа юм байна. Энэ 48 гэж байна. 48 тийм байна. Тэр хаалга нь. 1200 1100. Дээдлийнх нь дээдлийнх нь. Аа, тий. А хоёр дахь дээр гоё шүү, харуулсан гоё байгаа тий. Энэ ах гэж бодож байна. За. За, таа гэдэг. Хаалга онгойлгож байна. Хаалга онгойлгоё. Барь бичээрэй. Оо. Ваа. Яа. За, энэ минийхээ. Яа. Йоо. Оо, ямар гоё. Ямар гоё юм бэ яа. За, цонхоо онгойлгоё. Ваа. Яа. Гоё гоё гоё. Өглөөний нарыг яг ингээд далай дээр тусаад миний бодлоор ийшээгээ бол зөө. Аяг нэг надад аягүй гоё өрөө харагдав. Тэгээд бид нар хүүх явсан чинь бас юм энэ аягүй гоё өрөө харагдав. Яахаараа За, гоё газар иржээ. Энэ чинь Туркээс илүү том байна. Тийм байна уу? Ингээд нөгөө нөгөө өндөр нөгөө орчуулсан байхгүй юу? Ааха. Энэ чинь тийм биш, яг юм хаус гэх тийм. Хаус маа. Энэ бар нөгөө garden нөгөө юу гэдэг билээ, lounge юу гэдэг билээ. Наад бол чинь цагаа болох тэр ажиллаад явж байгаа. Цаг цаг. Тийм. Одоо энэ жоохон өнөөдөр энэ юмтайгаа танилцъя тий гэлээ. Яа. А яг одоо юуны мессеж. في فندق البطرس بالاس شرم الشيخ. مرحبا مرحبا. نرحب بالساده الزائرين. What are you doing? ايه. Mojito? انت مخيطه. السلام عليكم. السلام عليكم. كازاخستان. شكرا. اطلع فيديو. حبيبي. حبيبي. شرم الشيخ. يا بلو. آه. За, Египтийн бас нэгэн дуушлаг болохоор энэ усан онгоцны аялал хийж байна. Тэгээд хүн төлөв бууж газар юм байна. Тийм. Яаж хийж авах гэдгийг бол нарийн зам дээр явна. Манай соёл байхгүй учраас надад бол сонирхолтой санагдаж байна. За, энэ бол ингээд манай гэр байгаа. Хоёр юм бай. Тийм тийм л гэртэй юм та. Яаж чам үлээж байгаа. За, баялаа. Юу явах та? Тогшихгүй та. Бэл. Тонголох. Тэгээд тэр бараг бэжтэй. Вау. Вау, энийг хараач тий. Хөөх юм бэ. Яасан? Манай чи гэр дээр юм чи байна. Харин тий. Энэ засаг юмын бариад явж. Идэт зоч энэ засаг харж байна. Аймар гоё. Энэ далайн энэ гүн мөнгө юм байгаа шүү. Тийм үү? Чи хараа. Яг буян загснуудыг хараа л даа. Энэ одоо гоё газар байдаг. Манай шинэ дүнч нөө. Аа. Маргааш юм худалдаж аваад энд уншив. Маргааш би сафари яваад. Ингээд л байж. Сафари өдөржингөө явах юм байна. Жоо хавж байгаа юм. За, ингээд цүнх маань гоё бүү. Нутгийн тоос боллоо. Одоо нөгөө даа юу гэлээ соёлонгийн тоос хүртэн гэдэг шиг би ч бас өөрийнх нь цүнхнээс бас ингээд тоос хүртчихээ. <laughs> Ингээд Египтэд явсныхаас тоостой гоё л шүү дээ. Тэгээд алхимич дээр газар газар ерөөс ойлгохгүй. Тэгсэн чинь ийм л байсан. Нет, не надо подумать, я сказал вам все. Это заказ заранее. зүйл юм. Тэгэхээр сонирхолтой юм байна. Подумайте. Тийм, ингээ хөшиг үзсэн. Тэгээ илүү гоё холбогдоо зогийн газар нь гоё амттай хоол захиалж идэл гэл ингээ яриад байгаа. Ерөөсөө төсөөлөгдөхгүй чинь ийм газар байсан байна. Сонирхолтой. Гоё газар санагдаж. Бас ингээд уншсан номоо төсөөллөөс өөр байсан бас. Тэгээ нөгөө газар орон нутаг зан цаашлаа мэдэхгүй болохоор өөрөөр төсөөлөд идэв юм байна.